Хамтдаа залбирцгаая. Биднийг хайрладаг ариун энэрэнгүй бидний Бурхан Аав минь, Бурханаас холдон гэм нүглийн дунд байсан биднийг өрөвдөн хайрлаж, биднийг аврахын тулд өөрийн цорын ганц хүүгээ загалмай дээр золилтын тахил болгон үхэл хүртэл өгсөн эзэн минь. Тэр агуу нэгүсэл ба хайранд тань талархаж байна. Эзний үнэт цусаар золигдсон бид одоо Бурхны зөвшөөрсөн мах бодийн маань үлдсэн цагийг зөвхөн Бурхны хүсэл ба алдрын төлөө эзний бидэнд даатгасан ариун үүргийнхээ төлөө амьдрахыг чин сэтгэлээс хүсэж байна. Энэ цагт эзний үнэт цусаар золигдсон бид эзний өмнө хамт цуглан эзний тэр агуу нэгүсэл ба хайрыг магтан дуулж үүнээс суралцсан эзэнтэй хамт байдаг ариун сүрэг дотор нөхөрлүүлж байгаа талархаж байна. Энэ цагт ч эзэн та бидэнтэй хамт байгаа гэдэгт итгэж байна. Бидний хүн нэг бүрийг сахин харж, энэрэнгүй хүч чадлын мутраараа зууран барьж, бидний үлдсэн амьдрал Бурхны хүүхдийн хувьд зохистойгоор зөвхөн Бурхны хүсэл ба алдрын төлөө амьдрахад удирдах өгөөрэй. Энэ ертөнц нь өдрөөс өдөрт эмх самбараагүй болж гэм нүгэл дүүрэн байна. Бурхны уур хилэн ба шүүлт тун ойрхон байгаа гэдгийг бид мэдэж байгаа билээ. Биднийг энэ хорон муу завхаа ертөнцөөс ариунаар тусгаарлан өгсөн эзэн минь, бид үлдсэн амьдралаа Бурхны жинхэнэ хүүхдийн ёсоор ичих зөөлхөн амьдрахад эзэн та удирдан захирч өгөөрэй. Улс даяарх манай чуулганууд, дэлхийн өнцөг болон бүрдэг чуулганууд, бэрхшээл дунд итгэлээ сахин сайн мэдээг тараадаг бүхий л ахан дүүст Бурхны нэгүсэл үг ариун сүнсний хүч чадлаар дүүргэн өгч төгсгөлийн үед алдагдсан сүнснүүдийг эзэн рүү хөтлөн авралт хүргэх Бурхны агуу ажлыг илүүгээр биелүүлэхэд туслаарай. Зохистой цагт нь хэрэгтэй үгийг бидэнд өгч бидний явах замыг зааж өгдөг эзэн, энэ цагт эзэн та бидэнд илчлэхийг хүссэн үгээ, Бурхны ариун хүслийг мөн бидний хийх ёстой зам үйлсийг илүү ихээр зааж өгөөрэй. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. 조금 За, Библиэс хамтдаа харцгаая. 1-р Тесалоник 5-р бүлгийг харъя. 1-р Тесалоник 5-р бүлгийн 16-аас 18 хүртэл. 1-р Тесалоник 5-ын 16-аас 18 хүртэл удаахнаар хамтдаа уншицгаая. Үргэлж баяртай бай, тасралтгүй залбир, бүх зүйл талрах. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс доторх Бурхны хүсэл мөн. За, өнгөрсөн эзний өдөр энэ үгнээс хамтдаа сурсан. Үргэлж баяртай бай. Тасралтгүй залбир, бүх зүйл талрах. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс доторх Бурхны хүсэл мөн. Маш энгийн бас их чухал бас чанлан мөрдөх ёстой эзний тушаал бичигдсэн байна. Яагаад үргэлж баяртай бай гэсэн болоо? Бурхан бидэнд баяртай байх бүхий л нэгүслээ бүгдийг өгчихсөн учраас Бурханы хайр болон нэгүсэл бол бас тэр амлалтыг авсан хүмүүс үнэхээр баяртай байхгүй байна гэвэл тэр нь Бурханыг харах үед үнэхээр том зөрчил байна гэж харагдаж байна. За, тиймээс Бурхан бидэнд өгсөн нэгүсэл нь юу вэ? Яагаад баярлах ёстой вэ? Бид нэр сайн бодох хэрэгтэй. За, Нехемия ном дээр харах юм бол Бурханы баяр баясгалан та нарын хүч чадлаа гэж гарч байгаа. Бурхан баярладаг тэр хүн бол үнэхээр зүрх сэтгэлдээ баяр хөөр хөгжөөн наргаан шинэ хүчээр бий болох болно. За, ямар ч нөхцөл байдал, ямар ч бэрхшээл дунд бай, бас тасралтгүй залбир. Аврагдсан хүн бол тасралтгүйгээр, тийм ээ. За, бид нар өвдөг сөгдөөд эсвэл ингээл амандаа бувтнаал залбираад бай гэсэн утгаар биш юм. Харин аврагдсаны дараа бид бүхэн Бурхны хаанчлалд очих хүртлээр тасралтгүйгээр хийх ёстой зүйл Бурхантай нөхөрлөх. Бурхны хүслийг бид зүрх сэтгэлдээ бас амьдралдаа сахин үйлдэх. Тэгэхээр Христ итгэгч хүний амьдрал нь нэг үгээр хэлэх юм бол Бурхантай нөхөрлөх. Бүр нарийн хэлэх юм бол залбирах гэж хэлж болно. Тиймээс тасралтгүй залбир гэдэг нь бидний амьдрал дунд байнга л Бурхантай холбоотой байх, Бурхантай нөхөрлөх, Бурхантай ярилцах тэр залбирал гэж хэлдэг, тийм ээ. За, тиймээс залбирал бол амьсгал гэж бас хэлдэг байгаа. Тэгэхээр хүн амьсгалахгүй байх юм бол хүн яах вүлээ? Залбирахгүй байх юм бол Бурхантай тэр амийн холбоо саллагч боломжтой юм а гэж хэлж байгаа. За, тэгэхээр тасралтгүй залбир гэдэг энэ үгийг маш гүнзгий бид нар бодох хэрэгтэй. Маш олон хүмүүсийн боддог шиг үүрээр чуулган дээр очиод залбирах юм уу? Эсвэл мацаг барин залбирахын тулд, тийм ээ, тэр уулын мухарт очдог ч юм уу? Эсвэл тийм онцгой залбирлыг бид нэрээс хүсэж байгаа юм ерөөсөө биш ээ. Байнга л ямар ч нөхцөл байдал хаанч байсан бай, үргэлж Бурхантай нөхөрлөж, Бурхантай ярилцаж бид нар өөрсдийнхөө бүхий л нөхцөл байдлыг Бурхандаа мэдүүлэн Бурхны туслалцаа удирдлагыг хүлээдэг сэтгэл түүнийг залбирал гэдэг. За, тэгэхээр бид нар Бурхантай нөхөрлөж Бурхны тусламж хэрвээ байхгүй бол хорон муу энэ харанхуй ертөнцид зөв амьдрах боломжгүй гэдгийг мэдэж байгаа учраас бидний хийх боломжтой зүйл бол залбирал байна. Залбирал. Үүнийг хоосон төдийд бодож байгаа хүн зүгээр итгэлээр амьдрна гэж байхгүй юм. Тийм ээ? Гуй тэгвэл та нарт өгөөгдөнө. Яаков 4-ийн 2 дээр харах юм бол та нар гуйдаггүй учраас та нарт байдаггүй. Та нар гуугаад хүлээн авдаггүй. Учир нь та нар хүсэл тачаалдаа хэрэглэн хэмээн буруу хандлагаар гуйдаг. Бурхан бидэнд өгье гэж байгаа тэр маш олон бэлгүүд би нэгүсэлж байгаа байдаг. Гэтэл залбир гэж хэлсэн байгаа. Залбир. Гуй тэгвэл та нарт өгөгдөнө. Гэтэл залбирахгүй байх юм бол өгөхгүй ээ. Тиймээс та нар гуйдаггүй учраас та нарт байдаггүй. Бид нэр тийм ээ Бурхан бидэнд итгэлийн амьдралд маань хэрэгцээтэй бүхий л сүнслэг болон энэ махбодын амьдралд хэрэгцээтэй бүхий л зүйлсээр эзэн хамт байдаг гэдэгт итгэдэг. Бурхны туслалцаа байхгүй бол амьдрах боломжгүй, залбирахгүй байгаа хүн бол Бурхны тусламж байхгүй ч би сайн амьдрч чаднаа гэж бодож байгаа хүн байх нь байна. Гэхдээ тийм байх аргагүй те. Байнга л Бурхны тусламж хэрэгтэй. Ямар ч тохиолдолд залбирахын тулд бид нэр тасрахгүй байх хэрэгтэй. Тасралтгүй залбир. За тэгэхээр өнөөдөр энэ сүүлд нь гарч байгаа бүх зүйл талрах гэдэг үгээр за үг дамжуулах гэж байна. Бүх зүйлд талрах. Учир нь энэ бол та нарын төлөө Христ Есүс доторх Бурхны хүсэл мөн. Үргэлж баяртай байж, тасралтгүй залбирч бүх зүйлд талархах нь гэдэг нь Христ дотор, Христ дотор гэдэг чинь аврагдсан бүхий Христэд итгэгч хүмүүс эзэн дотор амьдрах, амьдарч байгаа тэр Христэд итгэгч нар Бурхны хүсэж байгаа хүслийг үйлдэнэ гэсэн үг тийм ээ. Та нарын төлөөх Бурхны хүсэл мөн. Бурхан хүсэж байгаа зүйл юм. Бурхны хүсэл бол Бурхны тэр хүсэж байгаа сайн тааламж төгс төгөлдөр хүсэл юу болохыг тань гэж хэлдэг үстэй тийм ээ. За тиймээс Бурхны тэр баярладаг, хүсдэг, хүсэл нь гэж хэлсэн байна. За тиймээс их энгийнээр хэлж байгаа. Гэхдээ бидний итгэлийн амьдралд үнэхээр чухал үг учраас сэтгэлдээ байнга л үнийг тээж ямар ч тохиолдолд Бурхны нэгүсэл дотор баяр хөөртэй байх тэр хүн. Ямар ч нөхцөл байдалд байсан бай Бурхантай ярилцаж залбирдаг хүн. За бас хамгийн сүүлд нь орж байгаа бүх зүйл талрах. Бүх зүйл гэдэг чинь тийм ээ. Бүхий л тохиолдолд гэсэн үг. Сайхан зүйл тохиолдсон ч бай, саар зүйл тохиолдсон ч бай. Бидний энэ амьдрал дунд байгаа бүхий л амьдралын минь туршид Бурханд бид нар талархах ёстой юм аа гэж хэлж байгаа. Тэгэхээр бид нар Бурханд талархах шаардлага ажлууд зөндөө байж байна. Хэрвээ талархахгүй байгаа бол Бурхантай зөв харилцаатай байх боломжгүй юм. Нэг хүн тийм ээ нэгүслийг авсан. Гэтэл талархаж мэддэггүй хүмүүс байдаг тийм биз дээ. Нэг хүнд ингээд өөрт байгаа хамгийн сайхан юмыг өгье гээл бэлэглээд өгсөн байна. Гэтэл баярлаач гэж хэлдэггүй, баярлж байгаа сэтгэлч байхгүй байна. Тэгвэл дахиж өгье гэж хүсэхгүй үстэй тийм үү? Тэгээд талархал гэдэг бол үнэхээр чухал зүйл. За тиймээс бүх зүйлд талархах, бид нар Бурхны өмнө талархах ёстой зүйлсүүд үнэхээр олон байж байгаа. Хамгийн түрүүнд 1-р Петр 1-ээс хамтдаа нэг харцгаая. 1-р Петр 1-р бүлэг. 1-р Петр 1-ийн 3. 1-р Петр 1-ийн 3. За би эхлэе уншъя. Эзэн Есүс Христийн маань эцэг Бурхан магтагдах болтугай. Учир нь Бурхан өөрийн агуу өршөөлөөр үхэгсдээс амилсан Есүс Христийн амиллаар биднийг амьд найдварууд мөхөшгүй, бузартаагүй, алга болохгүй, харин та нарын төлөө тэнгэрт хадгалагдсан өвөөд дахин төрүүлсэн. Иохан 3:3 дээр харах юм бол хэн дээрээс эс төрн тэр Бурхны хаанчлалыг үзэж үл чаднаа гэсэн ба. Есүс айлцсан тийм ээ. Деважинд орох ганцхан болзол бий. Дахин төрөх юм. Гэтэл олон хүмүүс энэ үгийг нэг сайн боддоггүй юм уу эсвэл буруугаар ойлгодог. Дээрээс буюу дахин төрнө гэдг нь юу вэ гэдгийг мэддэггүй хүмүүс байна. За би 7 дугаар ангиас ахуулаад чуулган сүмд явж эхэлсэн. Тэгээд 10 гаруй жил их хичээнгүйлэн Христийн шашны амьдралаар амьдарсан. Бурхан байгаа гэдэгт нь итгэсэн, сүнс байгаа гэдгийг ойлгосон, диваажин болон там байгаа гэдэгт итгэсэн. За би там руу явж болохгүй, диваажин руу явах хэрэгтэй. Диваажин руу явъя гэх юм бол би Бурханы хүслийн дагуу Бурханы төлөө амьдрах хэрэгтэй. Ийм сэтгэл үнэхээр миний дотор гүн байсан. За тэгээд одоо яг өсвөр насныхаа үед, тийм ээ, цаашдаа юу хийх вэ гэж асуудаг. Тэгэх юм бол бүгдээр мөрөөдөлтэй байдаг үсттэй. Надад ч гэсэн янз бүрийн л мөрөөдөл байсан. За 6 сарын 25-ны дайн гарсны дараа нисэх хүчнийхэн байдаг, тийм ээ. За би дөрвөж явахдаа дайсны ганц жонгоц харж байгаагүй. Америкийн нисэх хүчнийхэн тэр нөгөө хойд солонгосын ардын армийнхны нуугдаж байгаа газрыг олоод мэдээд, за тэгээд тэнд нь цохилт өгөөд тэрийг би бас харж байсан. Яг толгой дээрээс бөмбөг унж байхыг шүртэл би үзсэн. Дайны дараа очиод үзсэн, бодоод үзсэн чинь, тийм ээ. Үнэхээр тэр агаарын хүчнийхэн гоё харагдсан. Тэгээ тийм дуу байдаг штэ, бүгдээрээ мэдэх үү? Би дуулаад өгөх үү? Тэнгэрт дураараа нисдэг манай энэ ах бол агаарын цэрэг ах байна. Энэ үнэхээр тэр тэнгэр дээгүүр дураараа нисдэг. За би энэ агаарын цэрэг болёо гэж бодож байсан. Тэгсэн жоохон хэцүү санагдсан. За тэгээ дараа нь кино үзлээ. Их гоё юм байна лээ. Их гоё хүмүүс, тийм ээ, одоо ингээл жүжигчин болдог. Би бол жүжигчин болъё гэсэн итгэл байгаагүй л дээ. Гэхдээ кино бичдэг хүн, тийм ээ. Одоо зураглаач. Би бүр багасаа ахуулаад л одоо нөгөө хальсан, тийм ээ, фото зураг хальсан дээр буулгаж угаагаад цаасан дээр хэвлэж гаргаж ингээд зураг угаадаг байсан. Их дуртай байсан. За тэгэхээр энэ кино найруулагч болж чадахгүй юм чинь кино зураглаач болвол гоё юм байна да. Ингэж бодож байсан баг. За тэгж байгаа дараа нь Есүст итгэж би миний итгэж байгаа энэ Бурхныхаа төлөө өөрийнхөө бүх амьдралыг яаж зориулах вэ? Тийм бодол байнга л төрсэн байгаа. Тэгээд найзтайгаа хамтдаа тээгүүд байдаг. Одоо ахлагч нарын сүмд теологийн сургуульд явсан баг. Тэн 4 гаруй жил Библиэ сураад, залбирч, дээрэс нь теологийн сургуульд яваад, за урилга аваад, тийм ээ, зах дээр эсвэл энэ тентхийн талбай дээр очиод их хичээнгүйл яваал сайн мэдээ тараагаад Бурхны төлөө амьдарч ийна гэж бодож исэн учраас, тийм ээ, бас залбираад л сайн мэдээ тараагаад их хичээнгүйл юм байсан. За тэгээд залуу үедээ хүмүүсийн тэр дурладаг дуу хуур ч юм уу тийм юмыг одоо сонирхож байгаагүй, тийм цагч байгаагүй. Нэг удаа тэгэж их хичээнгүйл явж байсан чинь за тээгүүгээс жоохон хол яваа тариачтан тосгон байдаг. За Угпу гэдэг газар. За тэнд ингээд нэг чуулганыг надад даатгаж өгсөн. За тэгээд тэнд номлогчоор, тийм ээ, одоо теологийн сургууль сурангаа тэгэж чуулган хариуцсан хүнийг туслах номлогч гэж хэлдэг, тийм ээ. Яг жинхэнэ номлогч биш, туслах номлогч гэж хэлдэг баг. Тэгээд 2 жил гаруй тэндээ хичээнгүлийн сайн мэдээ тараасан. Нэг удаа чуулганыхаа байран дээр Библийг уншаад хичээлээ хийгээд байж байсан чинь тэр хавийн нэг настай хүн хурж ирээд надад хэлсэн. Үгүй чи чинь энэ залуухан энэ халуун насан дээрээ, тийм ээ, жоохон зугаацад цэнгэж ингэж амьдраач ээ. Энэ залуу насан дээрээ ингээд л одоо сүм дотор залбираад л ингэ байж болох юм уу? Энд одоо намайг болоо их л өрөвдөж тэгэж одоо бараг л зөвлөгөө өгж байгаа юм. За би болохоор нөгөө хүнээ өрөвдөд идэг. Тэгсэн нөгөө хүн маань намайг бас өрөвдсөн юм шиг байгаа юм. Тэгээ миний хувьд энэ амьдрал нь үнэхээр сайхан байгаа юм. Бусад хүмүүс энийг ойлгохгүй л дээ. За тэгээд би ч гэсэн ингэж байх нь Бурхны өмнө зөв өө сайн гэж бодоод зарим хүмүүс нь намайг их магтдаг байсан баг. Сайн итгэж гэн л гэж бодсон. Сургаалж гисэн их хичээнгүй л ингээд сайн дамжуулж байгаадаа л гэж бодсон. Гэтэл нэг асуудал үүссэн. Хин дээрээс эс дүрэн тэр Бурхны хаанчлалыг үзэж үл чаднаа. Нэг пастор хүн дахин дүрсэн үү? Гэл ингээл асууж байгаа. Анхандаа би чинь дахин төрсөн юм чинь л ингэ явж байгаа штэ. Тэгсэн үнэхээр дахин төрсөн үү? Хизээ яаж дахин төрсөн бэ? Хичнээн бодоод бодоод үзсэн дахин төрсөн тийм дурсамж байхгүй байгаа юм. Тэгээд эцсийн эцэст би дахин төрөөгүй гэдэг шийдвэрт бууж байгаа. Дахин төрөхгүй бол Бурхны хаанчлыг үзэж чадахгүй шүү дээ. Үзэж чадахгүй юм чи орж чадах болов уу? Тэгэхээр чинь явах газар тамаас өөр байхгүй байгаа юм. Тэгээ би өнөөдөр үхэх юм бол там руу явах юм байна. Хин нэгэнд бас хэлэх арга байхгүй. Нэг удаа тэр Укпу гэж чуулганда сургаал дамжуулж байсан байгаа. Тэгээ би ч гэсэн энэ дахин төрөлтийн тухай ер нь сургаал заая гэж бодлоо. Та бүхэн дахин төрсөн үү гэж асуулаа. Тэгсэн чинь тэр дунд суужсэн нэг залуу над руу туслаад онцоо та өөрөө төрсөн үү гэж байна. Тийм ээ, одоо Библи сургаал дамжуулж явах чинь надаас юуг нь асуудаг юм болоо гэж бодлоо. Тэгээд нилээн бодсон. За тэгээд бүр яаж хариулахаа мэдэхгүй тийм тэгсэн гээл тэгэл дууссан. Тэр өдрийн сургаал бүр бантан болсон. За тэгээд тэр үеэс авхуулаад сургаал заая гэж бүр хүсхээ болж байна лээ. Дахин төрөөгүй. Дахин төрөлтийн тухай сургаал заая гэхээр чинь болохгүй үстэй тийм ээ. За тэгж жагаад 1962 оны 10 сарын 30-ны оройн 8 цагийн үед би өдийг хүртэл зүгээр л мэдлэгээрээ эсвэл нэг зарчим болгож мэдэж байсан Есүсийн загалмай нэгүсэл надтай ямар холбоотой вэ гэдгийг толгоогоороо биш харин бүр мэс чанараараа ухаарсан, итгэсэн. Тэгээ бүх асуудал шийдвэрлэгдээд тэгээд би дахин төрсөө. Дахин төрсний өмнөх болон дахин төрсний дараах тэс ондоо тийм ээ. Тэгэхээр Есүс хэн ус болон сүнснээс эс төрн тэр нь Бурхны хаанчлалд орж үл чаднаа. Иохан 3:5 дээр тэгэж гарч байгаа тийм ээ. Ус ба сүнс гэж юу вэ? Тэгэхээр зарим хүмүүс залбирах үед ингээд нулимс урсаал тийм ээ. Эсвэл нус нь гоожоод энийг ус гэж боддог. За тэгж байгаа л нэг харсан гинт нэг тодор юм харагдлаа. Энэ бол ариун сүнс. Үгүй ээ. Зарим хүмүүс болохоор ус гэдэг нь одоо баптизмын тэр усанд булхаж байгааг. За тэгээд тэндээс гарч ирээд нэг тод юмыг үзэж харна. Энэ бол ариун сүнс. Тэр ч бас биш ээ. Ус ба сүнс гэдэг нь тэр биш байх нь. 1-р Петр 1:3 дээр Эзэн Есүс Христийн маань эцэг бурхан магтагдах болтугай. Учир нь бурхан өөрийн агуу өршөөлөөр үхэгсдээс амилсан Есүс Христийн амиллаар биднийг амьд найдвар өгөөд. Тэгэхээр бурхан биднийг яаж дахин төрүүлсэн бэ? Үхэгсдээс амилсан Есүс Христийн амиллаар биднийг амьд найдвар өгөөд дахин төрүүлсэн байна. Ус ба сүнснээс гэдэг нь ус гэдэг нь бурхны шудраг эсийг хэлж байгаа. Үерийн үед усаар шүүсэн тийм биз дээ. Бурхны шудраг шүүлтийг хэлж байгаа юм. Ус бол хүйтэн байдаг. Яг өөрийнх нь төрлөг чанар нь тийм ээ. Тэгээ уруугаа урсдаг. Бурхны шүүлтийг илэрхийлэн хэлэхдээ усыг хэлж байдаг, гарч байдаг. За бид нэр баптизм хүртэж байгаа ч гэсэн би ч гэсэн эзэнтэй хамтдаа гим нүглээс болж үхэх ёстой байсан. Тэгээд үхсээ эзэнтэй хамт үхээд усан дотор орсон гэдэг чинь би оршуулгдсан. Ром 6 дээр гарч байгаачлан Есүстэй хамт баптизм хүртсэн гэж байна. За уснаас гарч ирэхдээ шинэ ам. Ус ба сүнс гэдэг нь Есүсийн үхэл ба дахин амьлал. Үхэл ба дахин амьлал. Есүс үхснээр бидний гим нүгэл золигдож дахин төрснөөр биднэрт шинэ амийг өгсөн. Ус ба сүнс. Есүсийн үхэл ба дахин амьлал. Мөн бидэнд шинэ амийг өгсөн тийм ээ. Би эзэнтэй хамт үхсэн гэдэг чинь Бурхны шударгаас тэр ус юм. За сүнс гэдэг нь эзэн дахин амьлснаар бидэнд дахин амьлын сүнсийг өгсөн. Дахин амьлын ам. Бид нар дахин төрсөн гэдэг чинь Есүсийн үхлээр бидний гэм нүгэл арилж дахин амьлснаар бид нар шинэ амьтай болсон. Энэ бол ус ба сүнс. Есүсийн үхэл ба амьлал. Золилт ба шинэ ам. 1-р Петр 1:23 дээр харах юм бол та нар устдах үрээс бус харин үл устдах үрээс буюу Бурхны амьд оршин буюугаар дахин төрсөн билээ. Үгээр. Сүнсээр дахин төрсөн гэдэг чинь үгээр дахин төрсөн гэдэгтэй яг адилхан утгатай байна. Ариун сүнс үгээр дамжуулан Есүсийн үхлээр бидний гэм нүглийг уучлж дахин төрснөөр бидэнд шинэ амийг өгсөн. Тэр бол ус ба сүнс, золилт ба шинэ ам юм. За тиймээс амьллаар биднийг амьд найдварууд. Бидний итгэж байгаа зүйл бол Есүсийн үхэл ба амьлалд итгэж байгаа, тийм биз дээ. Есүсийн үхлээр бидний гэм нүгэл бүгд арилж бидний авах ёстой Бурхны шүүлт Есүсийн үхлээр дамжуулан дууссан. Есүс дахин амьласнаар бидэнд шинэ амиг өгсөн. Аврагдах үед бидэнд ариун сүнс бид авсан, тийм ээ. Ариун сүнс бол Есүс дахин амьласнаар бидэнд өгөгдсөн шинэ ам юм. За тиймээс Есүсийн үхэл ба дахин амьлалаар та нарыг дахин төрүүлсэн гэдэг нь золилт ба шинэ ам. За мөн үгээр болсон шүү дээ. Тэгэхээр үгээр дахин төрсөн. Ариун сүнс үүнийг ухааруулсан учраас ариун сүнсээр дахин төрсөн. Энэ яг адилхан утгатай. За тиймээс учир нь Бурхан өөрийн агуу өршөөлөөр үхэгсдээс амьлсан Есүс Христийн амьлалаар биднийг амьд найдварууд, тийм ээ, дахин төрсөн хүн амьд найдвартай байдаг а гэсэн байна. Амьд найдвар энэ юу вэ? Амьд найдвар биш бол үхмэл найдвар. Үхмэл найдвар бол найдвар биш ээ. Энэ ертөнцийн хүмүүсийн хүсдэг зүйл нь нэг горилго төдийл байдаг. Энэ бол яг жинхэнэ найдвар гэж хэлэхийн аргагүй юм. Зүгээр л нэг горилго. Энэ биелэгдэхэд хэцүү зүйлийг хэлж байна, тийм ээ. Аврагдсан хүн бол эзэн загалмай дээр үхснээр бидний гэм нүгэл уучлагдаж дахин амьснаар бидний шинэ ам өгөгдсөн. Биднийг Бурхны хүүхэд болгон босгож одоо биднийг аварсан энэ зорилго бол мөхөшгүй, бузартаагүй, алга болохгүй өв. Бурхан биднийг аварсан нь энэ газар дээр янз бүрийн сайхан зүйлийг өгөх гэж аварж өгсөн юм биш ээ. Мөхөшгүй, бузартаагүй, алга болохгүй. Харин та нарын төлөө тэнгэр хадгалагдсан өв. Аврагдсан хүний төлөө Бурхан бидний төлөө бэлдсэн байгаа мөнхийн өв гэж байгаа. Мөнхийн өв. Түүнийг өгөх гэж биднийг дахин төрүүлсэн байна, тийм ээ. Амьллаар биднийг амьд найдвар өөд гэсэн. Аврагдсан хүн амьд найдвартай. За мөн Иохан 1:12 дээр харах юм бол хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрд итгэгчдэд Бурхны хүүхэд болох эрхийг тэр өгөв. Аврагдах юм бол бид нэр үнэхээр баталгаатай мэддэг зүйл. Бидний иргэний харьяал Бурхны хүүхэд хүү. Нэг хүн залбирахдаа Бурхан минь ээ, энд Бурхны хүүхдүүд ба охтууд байна. Хөвгүүд ба охтууд байна гэсэн. Охин гэж байхгүй шүү дээ, тийм үү? Бурхан хүүдэл дуртай. Энэ хүү гэдэг чинь за яг үүхтээ бол энэ өв залгамжлагч байна. Өв залгамжлагч гэдэг нь тэр хүүдээ хамгийн чухал зүйлсүүдээ өвлүүлэн үлдээдэг, тийм биз дээ. Есүс бол Бурхны хүү. Хүүгийн сүнсийг бидэнд өгсөн. Тиймээс Ром 8:15 дээр харах юм бол үрчлэлийн сүнсийг авсан билээ. Түүгээр бид Аава, эцэг минь гэж дууддаг. Тиймээс хэрэг бид хүүхдүүд нь бол өв залгамжлагч чинь бас мөн. Бурхантай хамт, Христтэй хамт олох тэр мөнхийн Бурхны өв залгамжлагч болсон гэсэн байна. За тиймээс мөхөшгүй, бузартаагүй, алга болохгүй. Харин та нарын төлөөх тэнгэр хадгалагдсан өв. Дахин төрөх юм бол Бурхны хүүхэд болдог. Бурхны өв залгамжлагч болно. Бурхан бидний төлөө бэлдсэн Тэнгэрийн хаанчлалыг бэлдэж мөнхийн өвийг олж авах нэгэн болсон байна. Үнэхээр гайхалтай биш вэ нү? Бид нэр аврагдсанаараа Бурхан бидэнд өгж байгаа юм. Тэр чи ямар их баяр хөөртэй, талархууштай вэ? За бид нэр аврагдсан, гэм нүглээс мөнхөд уучлагдсан, Бурхны хүүхэд болсон, мөнхийн деваажинд орох алдарт найдварыг өгсөн. За бас энэ ертөнц дээр амьдрах хугацаанд ч Бурхан бидэнтэй хамттай байж, биднийг сахин удирдах энэ бүхий л зүйл чинь бид нар талархах ёстой зүйл ямар олон байна вэ? Аврагдсан хүн гэдэг чинь Бурханд талархах зүйл үнэхээр үнэхээр олон байгаа. За тиймээс бүх зүйл талрах гэдэг үг маань аврагдсан бүхий л хүмүүс, бүх зүйл, бүх зүйл гэдэг чинь тийм ээ, бүхий л тохиолдолд бид махбодын хувьд сайхан зүйл байна, муу зүйл байна, амар тайван зүйл тохиолдоно. Эсвэл зовлон бэрхшээл бас ирнэ. Баян байж болно, ядуу байж болно. Эсвэл амар тайван байж болно, эсвэл зовлон, хавчлага, зовл бэрхшээл дунд. Тэр бол энэ бүх зүйл байна. Зөвхөн сайхан юмсыг яриад байгаа юм биш. Махбодын хувьд онцгой зүйлсүүд, зовлон, энэ бүхий л зүйл ч гэсэн Бурханаас өгөгддөг. Энэ бүхий л зүйл дээр бид нэр талархаж чаддаг байх хэрэгтэй. Бүх зүйлд таларх. За ингэж айлцсан энэ маань Бурхны хүсэл гэж хэлсэн баг. За сургаалт төгс. За эхлээд Еврей 13 дугаар бүлгээс нэг төр харцгаая. Еврей 13. Еврей 13-ийн 5. 13-ийн 5 6 хамтдаа уншицгаая. Байгаа юмдаа сэтгэл хангалуун байж, амьдрал чинь мөнгийг хайрлахаас чөлөөтэй байг. Учир нь тэр өөрөө би чамайг хэзээ ч орхихгүй, мөн чамайг хаяхгүй гэж айлдсан. Тиймд бид зоригтойгоор эзэн миний туслагч, би айхгүй. Хүн надад юу хийж чадах вэ гэдэг. За энэ үгэн дээр байгаа юмдаа сэтгэл хангалуун байж, амьдрал чинь мөнгийг хайрлахаас чөлөөтэй байг. Тэгээ хүмүүс за хин ч байсан энэ ертөнцийн амьдрах хугацаанд мөнгө бол хэрэгтэй тийм биз дээ. Гэхдээ яах ёстой вэ? Мөнгө олох хэрэгтэй. Бид нар юу ч хийсэн бэ хичээнгүйлэн зүтгэж мөнгө олж маш эрхмээр түүнийг хэрэглэх хэрэгтэй тийм ээ. Гэхдээ мөнгийг хайрлаж болохгүй гэж чинь мөнгө олж болохгүй гэсэн үг биш ээ. Харин мөнгө нь сэтгэл хорогдоод мөнгө нь сэтгэлээ бүү алдаа. Олон хүмүүс мөнгийг хайрладаг. Мөнгө. Искариотын Юдас Есүсийг 3 жил хагасын турш дагаж явангаа Есүсийн тэр эрхэм үнэтэй үгийг сонсоод Есүсийн айлдсан үйлдсэн гайхамшгуудыг хараад тэр 5,000 хүнийг хооллох ч гэсэн хамтдаа идсэн л байж таарна. Үхээ 4 онс нь Лазарыг амьдуулах үед бас Искариот Юдас харсан байгаа. Гэвтэл нөгөө мөнгөний хүүдийг атгадаг байсан гэж байгаа тийм ээ. Есүс болон шавнар ийш тийшээ явах үед за тэнд одоо мөнгөний хүүдийн хэр их байсан бол нэг байгаагүй л байж таарна шүү дээ. Гэтэл тэндээс хаяахан in my pocket тийм ээ. Дотор нь хийснийг авчгадаг байжээ гэсэн тийм биз дээ. Гэтэл энэ мөнгийг хайрлах сэтгэл байсан байна. Юдас мөнгийг хайрласан. Гэтэл Есүс хаан болох юм бол би одоо сангийн сайд болно гэж бодож байсан. Гэтэл энэ нь худлаа боллоо гэж ойлгосон. Тэгээ Есүсийг үхэх тухайгаа ярих үед нь юдэчүүдэд Есүсийг алах гэж байсан. За тэгээд за нэгэн тийм болсон юм чинь юдэчүүдээс ч гэсэн зөвшөөрөл хүндлэлийг авъя, мөнгө ч олоод авъя гэд Есүсийг шүн дагуулж очоод 30 мөнгөн зоос авсан. За тэгээд Есүсийг зарж тэдэнд тушааж өгсөн. За тэгээд Есүсийг зарсан Юдас. Есүс хүний хүүг бариулах тэр хүн золгүй ээ. Тэр хүн төрөөгүй байсан бол дээр байх байсан. Хэрвээ төрөөгүй байсан бол там руу явахгүй шүү дээ. Юдас там руу явсан. Мөнгийг хайрлсан учраас. Дараа нь Есүсийг зарсандаа мэс чанар нь хатгагдсан баг. Нэг ширхэг зоос хэрэглэхгүй бүгдийг нь аваач өгдөг тийм биз дээ. Би гимгүү цусны цуснаас урвлаа. Энэ мөнгөө буцаагаад ав. 30 мөнгөн зоос. Нэг одоо боолын мөнгө гэж байгаа юм. Зарц хүний зардаг мөнгө. Гэтэл юудэчүүд тийм ээ. Энэ аимхаа юм. Наа чин бидэнд хамаагүй чи өөрөө мэд гэсэн. Тэгсэн мөнгийг нь тэнд нь шидчихээд ариун үргэн дотор тэр зоосын шидчихээд над шиг хүн үхэх ёстой. За тэр модон дээр очиод өөрийгөө дүүжлээд амиа хороос. Гэтэл тэндээсээ унаад хевлэгээ ярьж гиз дотор нь цувжээ гэж гардаг тийм ээ. Тэр 30 мөнгөн зоосыг Цуглуулж байгаад тэр мөнгөөр нь талбай худалдан аваад гадныхны тавьдаг газар болгосон гэж. За ямар ч үсэн Юдас Есүсийг 3 жилийн турш дагаж явсан, үгийг нь сонссон, гайхамшигыг нь харсан мөртлөө мөнгийг хайрлах сэтгэлээсээ болоод Есүсийг заарад мөнхөд, тийм зөвхөн Есүсийг зарсан биш шүү дээ. Есүс бол Юдас зарагдах нэг юм биш. Харин өөрийнхөө сүнсийг зарсан байна. Тэгээд там руу унсан. Ийм хүн ганцхан Юдас байдаг болов? Аврагдаагүй байгаа хүмүүс бүгдээрээ Есүсийн айлсны дагуу тэр хүн төрөөгүй байсан бол дээр байх байсан. Төрөөгүй байсан бол там руу явахгүй шүү дээ. Үгүй бүр дахиад ч нэг арга байна. Хэрвээ амьтан болж төрсөн бол яах вэ? Сүнс байхгүй юм чинь үхээд л дуусна тийм үү? Хүн Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн сүнс байдаг учраас Бурхныг харах үед эрхэм оршихгүй учраас түүнийг ухаарч чадаагүй хүн бол хамгийн өрөвдөлтөй, аимшигтай хувь тавиланг угтаж авах болно. Тэгэхээр бид нэр дахин төрсөн. Бас Бурхны хүүхэд болсон. Мөнхөшгүй бузартаагүй, алга болохгүй өв бидний төлөө бэлтгэгдсэн байгаа. Ямар талархууштай зүйл вэ? Бас энэ ертөнцийн амьдрах хугацаанд Бурхан биднийг зүгээр байлгаад байхгүйгээр ариун сүнсээр ирж бидэнтэй хамт байгаа. Биднийг сахин хамгаалж удирдах байгаа. Тиймээс бид нар Бурханд талархах ёстой зүйл ямар их байна вэ? Байгаа юмдаа сэтгэл хангалуун байж амьдрал чинь мөнгийг хайрлахаас чөлөөтэй байг. Ихч бай, багч бай. Өөрт байгаа юмдаа Бурхан өөрт чинь өгсөн зүйл гэж бодоод тэндээ сэтгэл хангалуун бай. Эзэн айлдахдаа тэр өөрөө би чамайг хизээж орхихгүй, мөн чамайг хаяхгүй. Аврагдсан хүнийг эзэн хаяхгүй, холдохгүй, байнга л хамттай байгаа. Матай 28 дээр за төгсгөл дээр нь Есүс Тэнгэр өдрөгдөхдөө 20 дугаар ишлэл дээр гарч байгаа. Харагтун үеийн төгсгөл хүртэл би та нартай үргэлж юу гэдэг лээ? Та нартай үргэлж хамт байх болно. Ертөнцийн төгсгөл хүртэл эзэн бидэнтэй үргэлж хамттай байна гэдгийг амласан байна. Тиймээс мөнгө олдогч гэлээ мөнгийг хайрлаж болохгүй. Мөнгийг хичээнгүйлэн олоод тэрийг эрхмээр хэрэглэх хэрэгтэй. Бурхан миний биеийг ч эзний цусаар төлөөд авсан тийм үү? Миний бие ч сүнс ч эзний цусаар авг төлөгдсөн зүйл. Тэгвэл энэ бие маань зүтгэж хөдлөн мөрлөж олж байгаа мөнгө хэд ч бай тэр бол эрхэм зүйл. За мөн Есүсийн цус тэнд түрхэгдсэн байгаа. Ха хамаагүй хэрэглэж болохгүй юм. Тийм эрхэм тийм би эн чинь зүтгэж зүтгэж жагаад олсон. Энэ ч гэсэн эзний цус түрхсэн байгаа зүйл. Түүнийг ингээд салаагаараа урсгаад байж болохгүй юм. Христэд итгэгч нарын тэр халаасан дах мөнгө бол энэ ертөнцийн хүмүүсийн халаасан дах мөнгнөөс үн цэн нь ондоо байдаг тийм үстэй. Бид нэр мөнгийг хайрлалгүйгээр мөнгийг удирдах хэрэгтэй. Захирах ёстой. Мөнгнөөс болоод ингээл эргэлддэг хүмүүс зөндөө бий. Мөнгнөөс болоод ингээд эргэлдээд идэг. Еврей 13-ын 5 дээр харах юм бол мөнгийг хайрлалгүй байгаа юмдаас сэтгэл хангалуун бай. Алив шунлаас өөрсдийгөө хамгаал гэсэн тийм үстэй. Лук 12-ын 15 дээр алив шунлаас өөрсдийгөө хамгаал болгоомжил хэн нэгний ам өмч хөрөнгийг нь элбэг дэлбэгээс хамаардаггүй. Хүний дотор шунал гэж байгаа. Мөнгө. Мөнгө л их байх юм бол баячууд бол бүр илүү ихийг олж авъя гэдэг. Энэ шунал гэдэг ямар ч хязгааргүй. Алив шунлаас өөрсдийгөө хамгаал болгоомжил хэн нэгний ам өмч хөрөнгийг нь элбэг дэлбэгээс хамаардаггүй. Хүний амьдарч байгаа зорилго тэр элбэг дэлбэг хөрөнгнөөс нь хамаардаггүй. Том тийм сайхан үзэсгэлэнтэй тийм байшинд ингээл үнэтэй машин унаад сайхан үнэтэй юм идээд энэ ертөнцийн тэр гой гой гэж бодогддог хүмүүс гал тэр бол одоо сайхан амьдрал уу? Биш шүү дээ. Хэн нэгний ам өмч хөрөнгийнх нь элбэг дэлбэгээс хамаардаггүй. Хүний амьдралын зорилго тэнд байдаггүй. За тиймээс Бурхан ингэж айлтсан байгаа. Би чамайг хизээж орхихгүй мөн чамайг хаяхгүй. Аврагдсан хүн бид нар Бурхны хүүхдүүд болсон. Ийхүү залбир Тэнгэр дэх бидний эцэг. Бурхан бидний эцэг минь. Our Father in heaven. Тэнгэрд оршигч миний аав. Бодоод үзтээ. Тэнгэр бүх тэнгэр газар, бүх сансар огторгууд оршиж байгаа. Бүх тэнгэр газар, тийм ээ? Бүр сансар огторгуу шүү дээ. Түүнийг бүтээж захирч байдаг. Тэр тэр мянган мянган тэнгэр элч нарыг өөртөө байлгаж байгаа тэр бурхан миний аав. Тэнгэр дэх бидний эцэг ээ. Таны алдар ариунаар дуурсдугаа. Одоо бид нар аавынхаа нэрийг ариунаар дуурсагдах ёстой. Аврагдсан хүн буруутах юм бол, бурхны үр хүүхэд буруутах юм бол бурхны нэр бузарлагддаг гэсэн. Бурхны нэр та нараас болж харийнхны дунд доромжлогддог. Бид нар бурхны хүүхдүүд гал итгээд амьдарч байна. Гэтэл өөрөө буруутах юм бол хүмүүс өө хөөрхий аврагдсан л гээд идэг. Өөрийгөө бурхны хүүхэд гинүү? Ийм хүнийг бурхны хүүхэд гэх үү? Аврагдсан хүмүүст нэг нэг, тийм ээ, ариун тэнгэр элчийг өгсөн гэж хэлж байгаа. Матай 18 дээр та нар энэ багчуудын нэгийг нь ч бүү басамжил, тэнгэр дэх тэдний тэнгэр элч нар тэнгэр дэх эцгийн минь царайг байн харж байдаг. Аврагдсан хүнд хамгаалагч тэнгэр элч гэж байна. Петрийг одоо ингээл толгоо тастуулж өөхөх байх га бодоод байсан. Иерусалимийн ахан дүүс нар залбирсан. Тэгсэн бурхан тэнгэр элчээ илгээгээд за бүх тэр гав дөнгөн мултарж унаад шоронгийн хаалга нээгдээд тэнгэр элч тэндээс гаргаж ирсэн баг. Петр бол өөрийгөө зүүдэлж байна гэж бодсон. Гэтэл шоронгийн хаалга бүгдээрээ нээгдээд гадаа нь тэнгэр элч гаргаад ирсэн баг. За тэгээд тэнгэр элч яваад гисэн. Тэгээд бурхан тэнгэр элчийг явуулж өөрийг нь эндээс гаргажээ гэдгийг ойлгосон. Тэгээд очоод хаалга тогсон чинь Роде гэдэг нэг охин очоод хэн бэ гэсэн чинь би Петр байна гэсэн. Бүр цочирцондоо хаалгаас нээлгүүгээр Петр ирчихжээ гэсэн байна. Тэгсэн чинь биш ээ. Тэр яаж ирэх юм бэ? Итгэгч нар нь залбирж байгаа мөртлөө бурхны судлаж өгсөн гэдэгт нь итгэхгүй байна. Мөө ирсэн байна. Петрийн дуу хоолой мөн байсан. А түүний тэнгэр элч юм шиг байна гэсэн. Сонин богоц. Петр байнга л энэ хаалга тогшоод байсан болохоор хаалгаа нээсэн байна. Петрийн тэнгэр элч гэж байгаа. Түүний тэнгэр элч. Хүмүүс аврагдсан хүмүүст нэг нэг тэнгэр элч байгаа гэдгийг мэдхүү. Энэ би ингэж би хэлээд байгаа юм шиг эзэн тэгсэн байгаа. Та нар энэ багчуудын нэгийг ч бүү басамжил, тэнгэр дэх тэдний тэнгэр элч нар тэр жаахан хүүхдүүд л аврагдах юм бол тэнгэр элч байгаа. Эцгийн минь царайг байн гарч явдаг. Тэр бурхны хүүхэд түүнд тохиолдож байгаа зүйлсүүдийг өдөр бүр бурханд хэлэхээр дээш явдаг. Тэр бурхны хүүхдийг нэг хүн хараах юм бол бурхан аав минь ээ. Таны тэр хүүг, тийм ээ, тэр хүн ингэж хараалаа гэдэл очиж хэлнэ. Бүү басамжил гэсэн. Тэнгэр элч нар бурханд бүгдийг нь очиж хэлдэг. Тэр тэнгэр элч миний хажууд байна. Тийм үсттэй. Сайн харагдахгүй байгаа болохоор байхгүй гэж бодож гин үү? Тэнгэр элч, тийм ээ. Өнөөдөр аа бидний тухай ярьж шүү гэж байна. Аа тийм, чиний тухай л ярьж байна. Тэгээ бурхны хүүхдийг сахин хамгаалж, удирдах. За дээрээс нь сайн хийж байгаа зүйл нь ч дээш очдог. Бурхан минь ээ, таны хүү ингэж ингэж үнэхээр мундаг байна. Гэх юм бол бурхан сэтгэл хангалуун байна. Хүүхэд нь сайн байх юм бол аавд нь алдар нь болно, тийм үү? За тиймээс та нар идсэн ч уусан ч юу ч хийсэн бурхны алдрын төлөө бүхнийг хий. Бид нар сайн байх юм бол бурхны аавынхаа өмнө алдар болно. Тэнгэр элч нар тэр бүгдийг очиж хэлдэг. Буруутах юм бол буруутсан юм ч гэсэн дээшээгээ явна. Тэнгэр элч ингэж хэлнэ. Ёстой нэрээ бурхны бурхан аав минь их л гомдох байх та. Ийм хүүхдээ болоод ахтай яах вэ? Энэ одоо өөрийгөө хүүн гэх юм бах та гэдэл. Тэнгэр элч тэгин штэ. Тиймээс чамайг хаяхгүй гэж айлцаа. Тиймд бид зоригтойгоор эзэн миний туслагч, би айхгүй. Эзэн миний туслагч. Аврагдсан хүн Эзэн сүнслэг талаар, махбодын талаар бүх зүйл дээр тусалдаг гэдгийг мэдэх үү? Зүгээр аврагдаад л тийм. За диваажинд уулзъя гэх юм бол тийм нэгэн биш шүү дээ. Аврагдсан тэр өдрөөс ахуулаад диваажинд очих өдөр хүртэл удирддаг. За тиймээс учир нь энэ бурхан мөнхийн бурхан, мөнхийн мөнхөд бидний бурхан. Үхэн хүртэл минь биднийг тэр хөтлөнө. Үхэх хүртэл. Илч Паул 2 дугаар Тимот 4 дээр харах юм бол Тэнгэрлэг хаанчлалдаа намайг аваачих болно гэсэн. Тэр хүртэл удирдна. Диваажинд хүртэл удирдна. Чамайг хаяхгүй гэж айлцсан. Тиймд бид зоригтойгоор эзэн миний туслагч би айхгүй. Эзэн миний туслагч. Эзэн бидэнд тусалдаг. Сүнслэг тал дээр ч, махбодын тал дээр ч тусалж өгдөг. За дэд хууль 2 дугаар бүлгийг төр харцгаая. Хуучин гэрээний дэд хууль 2. Дэд хууль 2-ын 8 дугаар бүлэг байна. 8 дугаар бүлгийг харъя. Дэд хууль 8-ын Дэд хууль 8-ын 2 дугаар ишлэл. За би уншъя. Эзэн бурхан чинь чамайг энэ 40 жилийн турш цөлд удирдсан бүхэл зам мөрийг дурсан сан. Энэ нь чиний зүрхэнд юу байсныг тухайлбал тушаалыг нь дагах эсхийг чинь мэдхийн тулд мөн чамайг номготож шалгаж сорихын тулд байсан юм. Хүн зөвхөн талхаар бус харин эзний амнаас гарах үг бүрээр амьдардаг гэдгийг чамд ойлгуулахын тулд тэрээр чамайг номготхон чамайг өлсгөж чиний мэддэггүй чиний эцэг өвс мэддэггүй байсан маннагаар чамайг хооллож байсан. За Израиль ард түмэн Египтээс боол байжгаад гарсан. Тэгээ Канаан нутаг руу удирдах явж байгаа тийм ээ. Энэ бол биднийг бузар сүнсний иргэшээлээс диваажин руу удирдан авч байгаа тэр дүрэн юм. За тиймээс Үйлс 7 дээр харах юм бол цөлдөх чуулган гэж байгаа. Аврагдах юм бол диваажинд хүрэх хүртэл чуулганы амьдрал үсттэй. Чуулганы амьдрал гэдэг чинь ганцаараа амьдрахыг чуулганы амьдрал гэхгүй хамтдаа бөөнөрөө. Тэр дунд эзэн хамтдаа байж бидэнд үгээр ариун сүнсээр янз бүрийн зүйлсээр бидэнд тусалж диваажинд орох хүртэл биднийг удирддаг. Израиль ард түмэн цөлд удирдах явангаа ингэж хэлсэн. Энэ 40 жилийн турш цөлд удирдсан бүхэл зам мөрийг дурсан сан. Энэ нь чиний зүрхэнд юу байсныг тухайлбал тушаалыг нь дагах эсхийг чинь мэдхийн тулд мөн чамайг номготгож шалгаж сорихын тулд байсан юм. Аврагдсаны дараа Бурхан бидэнтэй хамтдаа байж диваажинд орох хүртэл үхэн үхтэл минь бидний тэр хөтлөнө гэж хэлсэн үгийн дагуу удирддаг. Бурханы үг, Бурханы үгийг сахиж байна уу, үгүй юу гэдгийг сордгоо гэсэн байна. Чамайг номходгон, чамайг өлсгөж. Идэх зүйлийн нүгэн, эсвэл цангуулна. Хаднаас ус гаргаж өгсөн. Эсвэл өлсгсөн, маана буулгаж өгөөд хоололсон. Тийм ээ? Мах идмээр байна гэх үед нь бүдэн шууныг маш ихээр буулгаад бүр хамраас нь үнэр гартал нь хооллсон. Тэр буруутсан сэтгэл тээсэн байсан учраас бас зарим нь өвчилж маш олон хүмүүс үхсэн. Бурхан аврагдсны дараа биднийг зүгээр нэг орхичихдаг юм биш. Биднийг байнга л удирдах бидний сэтгэлийг сордог. Биднийг дасгалжуулдаг. Үгийг сахих нь үгүй юу гэдгийг. Амар тайвныг ч өгнө, зовлонг ч өгнө, баян тасагч болгоно, ядуу шуулгана. Энэ бүхий л зүйл бүх зүйл байх нь. Энийг бүх зүйл гэж байгаа. Бидэнд Бурхан элбэг хангалууныг ч өгөх үе байна. Ядуурлыг ч өгөх үе байна. Элбэг хангалуун байх юм бол тэр үедээ бурхандаа талархлыг алдрыг өргөнө, тийм ээ? Тэрийг ингээл гарынхаа салаагаар урсгаад байж болохгүй. Эзэн эзний төлөө эрхмээр хэрэглэх хэрэгтэй. А бас ядуу байх юм бол ядуурл дундаач зөвхөн эзэндээ найдаад эзнээр баярлаж амьдрна. Тэр бол эзний хүсэл юм. Тиймээс баян элбэг хангалуун шулгадаг, ядуу шулгадаг. Биднийг дасгалжуулдаг байна. Матай 10:30 дээр бүгдээ мэднэ тийм ээ? Та нарын толгой дээрх ширхэг үс чинь хүртэл тоологдсон. Бид нар бол энэ сормуус маань хэд байдгийг ч мэдэхгүй. Гэтэл бурхан бидний толгойн үс бүгдийг тоолсон гэнэ. Бурхан тийм ээ хийх юмгүүдээ бидний толгойн үсийг тоолоод байж их болов. Энэ юу гэсэн үг вэ? Мэдэхгүй зүйл гэж биш байхгүй. Би чиний бүхий нөхцөл байдлыг мэддэг ээ. Надаас ч илүү мэдэж байгаа. Тэр л үнэхээр баттай. Магтан дуун дээр би итгэж бас тийнхүү найддаг нь миний бүх зүйлийг сайн мэдэх эзэн. Дараа нь юу лээ? Үргэлж тусалж байдаг гэдэгт би баттай сайн итгэж байна. Би итгэж бас тийнхүү найддаг нь. Миний бүх зүйлийг сайн мэдэх эзэн. Бүгдийг мэдж байгаа. Толгоон үсийг мань мөртөл тоолсон юм чинь өөр мэдэхгүй юм гэж байх уу? Би чиний бүхий л чамаас ч илүү чамайг мэднэ. Бурхан хэлж байна. Ганцхан мэдээ зогсохгүй үргэлж тусалдаг гэдэгт нь би баттай итгэж байна, тийм ээ? Энэ зохиомол зүйл биш шүү дээ. Бурхан тэгж айлцсан. Тиймээс аврагдсаны дараа бидний Бурханы хаанчлалд орох өдөр хүртэл 2 дугаар Тимотийн 18 дээр Тэнгэрлэг хаанчлалд аваачих хүртлээр намайг удирдана гэж хэлж Паул хэлсэн. Дуулал 48:14 дээр харах юм бол үхэн үхтэл минь бидний тэр хөтлөнө. Аврагдсан тэр өдрөөс Деваажинд орох өдөр хүртэл үхэх хүртэл биднээс холддоггүй. Чамд үнэнхээр тусална гэсэн байна. Тусалж байна. Гэтэл яагаад хэцүү байгаад байгаа бол хэцүү байна гэдэг чинь бурхан тэр хэцүү байдлыг өгсөн. Израилийн ард түмэн Египтээс удирдах гаргаад Канаан нутаг хүртэл явхад Израильчууд цөлд ямар олон бэрхшээл байсан бол. За Канаан гэдэг нь сүнсний диваажин хэлж байна. Тэр дөрийг нь хэлж байгаа. Тэр өдөр тийшээ ортол биднийг дасгалжуулдаг. Тэр диваажинд орох эрхтэй болтол Израильчууд Египтээс гарсан тэр хүмүүс бүгд цөлд үхсэн байна. Цөлд Египтийг эргэж сансан, сангалцсан хүмүүс 20-оос дээш насныхан Египтээс гарахдаа 20-оос дээш настай байсан бүх хүмүүс цөлд үхсэн. Йошуа, Калеб энэ хоёроос бусдна. Энэ юу вэ тэгвэл? Энэ аврагдсан хүн диваажинд очиж чадахгүй гэсэн үг ерөөсөө биш ээ. Мах хотод байгаа хүмүүс бүгдээрээ нэг нэгээрээ үхэж байдаг. Бидний хуучны тэр зан чанарыг үхүүлж цөлд төрсөн гэдэг чинь шин сэтгэлээр бурхан бий болгож өгч байна. Бурханы үр хүүхдийн хуваар зохистой хүн болгож биднийг удирддаг. Тиймээс бурхан аврагдсан хүнийг сахилгажуулдаг гэдэг энэ үннийг мэдэх хэрэгтэй. Яв 23 дугаар бүлгийн 10 дээр ингэж гарч байгаа. Тэр намайг шалгасан бөгөөд би алт мэд урагш гарч ирнэ. За энийг маш сайн мэдэж байна тийм ээ. Их чухал үг шүү дээ. Яв ингэж хэлсэн. Яв. Тэр маш их ид баялаг байсан. Асар их хэмжээний тэмээтэй, үхэртэй, хонтой, үнэхээр баян хүн. Тэгээд мөн зарц шивгчдэд олон. Тэгээд 10 хүүхэдтэй, охин хүү 10 байсан. Бурхныг үнэхээр хүндэтгэж байсан байгаа. Хүүхдүүд нь бурхнаас холдчих үедээ гэсэндээ байнга л тэдний төлөө бурханд тахил өргөж байсан. Бузар сүнс үүгээр түүгээр явж байгаад бурхны өмнө очив. Бурханд хэлсэн байгаа. Тэгсэн Йовыг магтаж хэлсэн. Йовыг анзаарав уу? Надад ямар сайн үйлчилж байна? Ямар сайн итгэлээр амьдарч байна вэ? Бузар сүнсний өмнө Бурхан Йовыг магтаж хэлсэн баг. Гэтэл бузар сүнс юу гэсэн бэ? Бурхан минь ээ, тэр шалтгаангүй ингэнэ гэж үү дээ. Та Йовд маш их эд хөрөнгийг өгөөд дэлбэг дэлбэг байлгаж байгаа юм чинь танд үйлчилгүй яах юм бэ? А тэгвэл тэрийг ингэ та аваад үзэл дээ. Тэгвэл таныг шууд хараана. Үгүй дээ. Үгүй тэгнэ гал тэгсэн. За тийм юм бол чи тэгвэл нэг оролдоод үз. Тэгээд Йовын Йовд Бурхны өгсөн бүх юмыг булааж авсан баг. Тийм ээ? Тэр одоо тонуулч дээрэмчид хурж ирээд тэр их хэмжээний хоныг бүгдийг нь булааж авсан байна. Бүх зарц нарыг нь алсан байна. 10 хүүхдүүд нь хамгийн багындаа оччихсон хоон найрлаж байсан. Гэтэл тэнд бүгдээрээ үхчихсэн. Байшин нураад үхсэн тийм ээ. 10 хүүхэд нь нэг өдрөн тэр бүгд үхсэн. Бүх эд хөрөнгөө алдсан. Бүх зарц нар нь үхсэн. Ганц зарц нь хурж ирээ тийм ээ. Ганц би зугтаж танд хэлэхээр ирлээ. Тэгэхээр Йов юу гэсэн бэ? Өгсөн нь ч эзэн, авч одсон ч эзэнд бол эзний нэр алдар шиг. Бурханд гомдлоогүй. За тийм учраас Бурхан буудар сүнсэнд хэлсэн. За чи харлаа. Йовын бүх юмыг авлаа. Надаас надад ерөөсөө гомдолсонгүй. Харин ч намайг бүр магтаж байна. Алдаршуулж байна. Биеийн зүгээр юм чинь тэхгүй яах юм бэ гэсэн. Та биеинд нь өвчин өгөөд үз. Тэгэх юм бол таныг заавал хараа. За. За тэгвэл би ч гэсэн наадах чинь зөвшөөрье. Гэхдээ түүний аминд нь гар бүү хүрээрэй. За тэгээд Йов толгой оройноос хөлийн ул хүртлээ яр шарханд баригдсан байгаа. Өдөр шөнөжин тэр нь биеийн өөрийг нь зовоож тэр ваарны хилтерхийгээр өөрийнхөө биеийг маажиж үнэхээр хэцүү байсан. Бурханд гомдолсон гэхдээ тэр нь ертөнцид төрсөндөө түүндээ гомдоллож тэгж байсан. Гурван найз нь энэ тухай сонсоод холоос ирцгээдэг. Үнэхээр бүр нүд халтран байсан. 3 өдрийн турш юу ч хэлдэггүй. Тэгээд найзууд нь хэлсэн байгаа. Йов. Чи чамд гарцаагүй Бурхны өмнө ямар нэгэн гим байна. Тэгээд чи шийтгэгдэж байна. Гим нүгэл байхгүйгээр сүрсэн хүнийг чи харав уу? Йов юу гэдэг вүлээ? Йов. Бурхны өмнө би тийм ээ бусдын эд хөрөнгнөөс хэрвээ авсан бол миний бүх зүйл алга болох нь зөв өө. Хэрвээ би хэн нэгэн эмэгтэйг хараад шунхаарсан бол би үүнээс илүү том шийтгэлийг авгэ. Яа өөрийгөө зөвхт гэдгийг эцсээ хүртэл хэлсэн. Тэр намайг алгах гэж байна. Би өөрийн замуудаа өмгөөлөх л болно. Йовын эхнэр нь юу гэдэг вүлээ? Бүх бие нь ингээл яр шарханд баригдсан байсан. Үхэж байгаа мөртлөө бурханд гомдлохгүй байгаад байсан байна. Тэнгүүд хорон үг хэлдэг тийм ээ. Бурхныг хараагаад өгөх. Гэтэл Йов чи мунхаг эмсийн адил ярьж байна. Сайныг бурхнаас хүлээн авсан бид нар муу хүлээн авах ёсгүй юм уу? Эцсээ хүртэл Йов бурханд гомдлоогүй. За тиймээс Йов 23:10 дээр тэр намайг шалгасан бөгөөд би алт мэт урагш гарч ирнэ. Тэр бүхий л зовлон түүнийг шалгагдаж байна гэж бодсон байна. Тэр зовлон шалгалт дууссаны дараа бурхан Йовд урд байснаас нь 2 дахин илүү өгсөн гэж байна. Охин хүү 10 яг тэр чигээр нь өгсөн байгаа. Тэгээ Йовын октож гисэн тэр бүх нутаг даяар хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэйчүүд байсан гэж байна. Хүү охтууд 10 хүүхэд өгсөн байна. Дээрээс нь эд баялгийг нь 2 дахин илүү өгсөн гэж байгаа. Тиймээс Яаков 5 дээр харах юм бол та нар Йовын төвчээрийн тухай сонсож эзнийг хийсэн төгсгөлийг харсан. Учир нь эзэн инэрлэр дүүрэн агаад өршөөнгүй. Йовын төвчээрээс суралцаараа гэж хэлсэн байгаа. Тэр зовлон дундаа хамгийн их найдсан бурханд гомдлоогүй. Тэгээд эцсийн эцэст 2 дахин илүү хүртсэн. Энэ ертөнцийн зовлон сайн төвчин гардаг хүнд бурхан 2 дахин өгдөг болов. За би ингээ бодоод үзсэн. Яаков 5 дээр гарч байгаа үг бол энэ газар дээрх 2 дахин биш харин Диваажинд байгаа тэр алдар суг нь 2 дахин илүү нэмэх болно гэж хэлж байгаа юм шиг байна. Тэгээ ямар ч байсан аврагдсан хүн энэ ертөнцийн амьдрах хугацаанд бурхан сордог. Бурхан бурхны үгэнд дуулууртай байх нь үгүй юу? Түүнийг сордог. Филиппой 4-ийг төр харцгаая. Филиппой 4. Филиппой 4-ийн 6-ыг харъя. 4-ийн 6. 6 7 дугаар ишлэлийг хамт уншъя. Юунд ч санаа бүү зов. Харин бүх зүйл дээр залбирал ба гуйлтаараа талархалтайгаар бурханд хүсэлтээ мэдүүл. Бүх оюун ухааныг давах бурхны амар тайван нь та нарын сэтгэл санааг Христ Есүс дотор хамгаална. Юунд ч санаа бүү зов. Харин бүх зүйл дээр залбирал ба гуйлтаараа талархалтайгаар бурханд хүсэлтээ мэдүүл. Юунд ч тийм ямар ч хэцүү байдал байсан бай. Санаа бүү зовоо гэсэн. Юунд ч санаа бүү зов. Харин бүх зүйл дээр залбирал ба гуйлтаараа юу ч тохиолдсон бай. Ерөөсөө бурханд л залбирч чин сэтгэлээсээ гуйлтаа өргөн залбираа. Гуйлтаараа талархалтайгаар бурхандаа хүсэлтээ мэдүүл. Талархалтайгаар мэдүүл гэсэн баг. Бурхан сайхан зүйлийг өгөн гэдэгт нь итгээд гоё. Талархаа. Бурхан биднийг махбодын хувьд элбэг дэлбэг байдлыг ч өгөн, заримдаа бүгдийг нь юу ч хуу хамах үеч вэ. Өгөөрүүлдэг, бас баяжуулдаг. Тийм ээ? Дордуулах ч үе байна, дээрдүүлдэг ч үе байна. Тэгээд бурхан биднийг яаж энийг хүлээж авах нь гэдгийг харж байдаг. Юунд ч санаа бүү зов. Харин бүх зүйл дээр залбирал ба гуйлтаараа талархалтайгаар бурханд хүсэлтээ мэдүүл. Талархалтайгаар тийм ээ? Талархалтайгаар залбирах юм бол бурхны хүслийн дагуу биелүүлж өгнө гэдэгт нь талархаа залбираа гэсэн байна. Энэ ертөнцийн зүйл бурхны өгдөг. Тийм ээ? Энэ ертөнцийн юмыг л авахгүй бид нар байж ядаад ингээд гуугаад байж болохгүй юм. Харин юу ч өгсөн бай бид нар талархах хэрэгтэй. Талархалтайгаар бурханд хүсэлтээ мэдүүл. Бүх оюун ухааныг давах бурхны амар тайван нь та нарын сэтгэл санааг Христ Есүс дотор хамгаална. Бүх оюун ухааныг давах бурхан, бүхий л зүйлийг мэддэг бурхан. Бурхны амар тайван нь та нарын сэтгэл санааг Христ Есүс дотор хамгаална. Эзэн бидний сэтгэлийг хамгаалдаг. За мөн эцсийн төгсгөл нь бурханд даатгадаг. Бурхан зохистой хүслийнхээ дагуу болгоё. Элч Паул их гайхалтай элч байсан тийм биз дээ. Шинэ гэрээний 14 номыг бичсэн. Хуучин гэрээний үед Мусе бол хамгийн гайхалтай иш үзүүлэгч байсан. Шинэ гэрээний үед элч Паул хамгийн гайхалтай элч байсан. Паул аврагдсныхаа дараа сайн мэдээг тарааж агаад Ромд очин сайн мэдээг тарааж агаад өөхөх хүртлээ элч Паулд ямар ч өөсөв байгаагүй. Есүс элч Паулаар дамжуулан дахин дүрээ олсон байх нь. Тиймээс элч Паул би Христийг дуурайдаг шиг намайг дуурайцгаа. Хэн ингэж хэлж чадах вэ? Элч Паул Есүсийн хуулбар гэж хэлж болно. Яг тэр дагуу явсан. Галат 6-гийн 17 дээр би биедээ Есүсийн оромнуудтай. Ямар орон бэ? Зовлонгийн ором. Есүсийн газар дээр амьдрангаа ямар олон зовсон бэ? 30 жилийн турш ядуу мужааны хүүгээр өсөж ториноод. За тэгээд 3 жил хагасын турш Есүс шавнараа дагуулan явангаа чидүүн уулан дээр гараад тэр үүрийн шүдэрт норон юудэчүүдээс хөөгдөөд өсөж байсан. Есүстэй хамт явж байсан шавнар нь өлссөндөө бүр тэр талбай тарийн талбайн дур явж явахдаа юудэчүүд үүнийг нь хараад за танаа шавнар чинь үр цайруулчихлаа. Энд чинь амралтын өдөр штэ. Тэр юудэчүүд байнга л Есүсийг ямар нэгэн сул тал байна уу үгүй юу гэж дагаж хойноос нь үзен ядаж явж хавчиж байсан. Есүс 3 жил хагасын турш ямар их зовлон эдэлсэн бол шавда шавн тийм урвсан байна. Өөрийг нь зарсан загалмай дээр цовдлогдох хүртэл чирэгдэж явсан. Ромын цэргүүд Есүсийн нүүрлөө нулимж алгадаж толгоор нь хулсан саваагаар цохиж тийм өргөс тэтмийг толгойд нь зүүлгээд евдэжүүдийн хаанд мэдчлэе гэж доромжилсан. Үнэхээр аимшигтай тэр ташуурдуулсан загалмайн ял шийтгэлийг аваад түүнийг үүрэн бүдэрч унан болсон Голготын толгой дээр очисон. 6 цагийн турш ус цусаа бүгдийг нь урсгаад хамгийн сүүлд нь өөд болохдоо гүйцэлдлээ. Есүс ямар их зовлон авсан бай тийм биз дээ. Биднийг аврахын тулд тэгсэн баг. Элч Паул сайн мэдээг тараахын тулд ямар олон зовлон авсан бэ? Зүдрэл зүтгэлээрээ ч илүү гэсэн. 5 удаа 39 ташуурдсан. Саваагаар 3 та занчиж, нэг удаа чулуу шидүүлж үхсэн. Гаргаад хайсан чинь амилсан, дутуу нойр үлдэл, цангал, даарал, хөрөл. Хамгийн сүүлд нь хоолоогоо хэрчүүлж өгсөн баг. Тэр гайхалтай элчийг бурхан тийм жаахан амар тайван амьдруулахгүйгээр яагаад ийм зовлон өгсөн юм бол? Петр ч гэсэн ялгаа байхгүй сайн мэдээ тарааж байгаад Ромд очоод загалмай дээр уруугаараа цовдлогдож өгсөн. Яагаад вэ? Элч Паулын биед нь өвчин байсан. 2 дугаар Коринт 12 дээр харах юм бол махбодод минь өргөсийг өгсөн гэж хэлж байгаа. Өргөс. Өргөс гэдэг чинь өвдгөж хатгадаг болохоос үхүүлдэггүй. Ямар их өвдөх бол би энэ өвдөөд л тийм. Түүнийг эдгэж өгөөч гурамдаа бурхнаас гуйж залбирсан гэдэл бурхан үгүй наад өргөс чинь чамд хэрэгтэй сайн зүйл юм аа. За ингээд Элч Паул би өөрийгөө хэд дүвийлэхөөс сэргийлж махбодод минь өргөс өгөгдөжээ. Би мөхөслөөрөө сайрхнаа гэсэн. Тийм ээ мөхсдөл хэцүү байдал дотор эзэнд найдснаар хүч чадал нь хамттай байсан байна. Хэрвээ тийм биш байсан бол бардан болчихгүй. Бурхны хүч чадал тэгвэл олдно, салаад явна. Бид нар Элч Паултай адилхан болохгүй ч гэлээ. Бид нар ч бас тийм заримдаа үгүйрүүлдэг, бас баяжуулдаг, дордуулдаг, бас дээрдүүлдэг. Тэгж айлтсан байгаа. Элч Паул би тийм би өлсөж үзсэн, элбэг хангалуун байж үзсэн. За Филиппой 3-аас 4 харъя. За Филиппой 4 байна. 4-р бүлгийн 12 дугаар ишлэлийг харцгаая. Филиппой 4-ийн 12 12 13 дугаар ишлэлийг хамт уншъя. Би таржигхан байхыг ч мэднэ, элбэг дэлбэг байхыг ч мэднэ. Ямар ч нөхцөл байдалд цатгалан болон өлсөглөн байж элбэг байх дутагдахын аль альны нууцад би суралцсан. Намайг хүчрхэгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. За Ромын шоронд хоригдож байхдаа Филиппой чуулган руу явуулсан үг, тийм ээ. 11-р ишлэл дээр харах юм бол би үүнийг дутагдсаны улмаас ярьж байгаа юм биш. Учир нь би байгаадаа сэтгэл хангалуун байж сурсан юм аа. Ямар ч өлсөглөн тэр дотор байж байгаа нь би өөртөө сэтгэл хангалуун байж сурсан гэсэн байна. Би тарчигхан байхыг ч мэднэ, элбэг дэлбэг байхыг ч мэднэ. Тарчигхан байх үедээ, тийм ээ, нүцгэн байж, даарч, хөрж, идэж ууж чадахгүй явж байх үедээ. Коринт 2 дугаар Коринт 11 дээр Паул шиг тэгэж аимшигтай амьдэрсэн хүн өөр хаа байна? Нүцгэн байсан, үлсэж байсан, цангаж байсан, даарч хөрж байсан байна. За би нэг удаа Хятадд очоод сайн мэдээ тараасан. Тэр нэг буудал байсан, ямар буудал байсан санахгүй байна. За манай ах нар бол тийш очиж үзэж байгаагүй байгаа юм. Тэгээ би ингээ орсон чинь тэр бүр ингээд мөөгөн цэрчихсэн, бүр ингээд унтахын аргагүй. Үнэхээр амар. Тэгтээ гараад явахын аргагүй, тэгээ шүнжэнгөө унтаж чадаагүй. Гараад явахын ч аргагүй байсан. За тэгээд маргааш нь бол буудлаа сольсон л доо. Гэтэ яг тэр өдөр бол унтаж чадаагүй. Тэгээд би Илч Паул ийм бодолт ч одоо хонж үзээгүй шүү дээ. Илч Паулын тухай бас бодол төрж байна лээ. Паул ямар ч нөхцөл байдалд цатгалан болон өлсөглөн байх, хэлбэг байх дутагдахын аль альны нууцд би суралцсан. Элбэг хангалуун ямар үе байсан бол? Иерусалим чуулган, тийм ээ, ган гачиг болоод Иерусалим чуулган туслахын тулд эргэн тойрных нь олон газар нутгуудаас, харь үндэсний чуулгануудаас за хандив цуглуулад тэгээд Иерусалим руу ингээд дамжуулах болсон байна. За тэр хандивын мөнгийг өгөөд явж байгаа. Өссөн болов? Тийм ээ, өөртөө хэрэгтэй үедээ хэрэглэсэн байж таарна. Бас дээрээс нь цуг явж байгаа хүмүүс ч байгаа. За гэтэл цатгалан болон өлсөглөн байхын аль альны нууцд би суралцсан. Тийм ээ. Нууцд нь суралцсан байна. Юу ч байхгүй байх үедээ эзэндээ эзнээс сэтгэл хангалуун байж, элбэг хангалуун байх үедээ үүнийгээ эзнийхээ төлөө хэрэглэж. Энэ бол нууц юм аа, тийм ээ. Аль альны нууцад би суралцсан. Тэгээд намайг хүчрхэгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Ямар ч тохиолдолд эзэн даатгсан тэр ажлыг сайнаар гүйцэлдүүлэх боломжтой юм а гэсэн үг. Колосой 3-ыг түр харцгаая. За Филиппоийн яг дараа Колосой 3-ын Филиппой за Колосой 3-ын 17 хамт уншъя. Та нар үг ба үйлсээрээ юу ч хийсэн түүгээр дамжуулан эцэг бурханд талархал өргөж бүгдийг эзэн Есүсийн нэрээр хийгтэн. Үг ба үйлсээрээ юу ч хийсэн эзэн Есүсийн нэрээр хийгтэн. Эзэн Есүсийн нэрээр гэж хэлсэн байна. Түүний төлөө гэсэн. За мөн түүгээр дамжуулан эцэг бурханд талархал өрг. Ямар ч нөхцөл байдалд бай Бурхан эзний нэрээр хүчрхэгжим Бурхан аавдад талархал өргөө. Ямар ч амьдралын нөхцөл байдалд бай Бурхан талархна гэдэг нь хэрэгтэй зүйл. За бас Колосой 4-ийн 2-ыг бас харъя. Түр харцгаая. 4-ийн 2. 2-ыг хамт уншъя. Өөрсдийгөө залбиралд зориул, үүндээ талархалтайгаар сэргийг байгтун. Өөрсдийгөө залбиралд зориул, үүндээ талархалтайгаар сэргийг бай. Бид нар Бурхны нэгүслийг аваад Бурханд одоо үйлчилж байгаа. Энэ сэтгэл маань юу вэ? Байнга л Бурханд талархаж байгаа шүү дээ. Жаахан амар тайван байх үедээ ч талархаж, ямар нэгэн зовлон бэрхшээл, хавчлага байхдаа, баян байхдаа, ядуу байхдаа. Энэ бол эзэнд үйлчилж байгаа хүний сэтгэл юм. За тиймээс Өөрсдийгөө залбирал зориул үүндээ талархалтайгаар сэргэг байх тун. Талархах сэтгэл энэ бол Бурхны өмнө сэргэг байгаа байдлыг хэлж байна. Бурхны өмнө шүү. Ром 8:28 дээр харах юм бол Бурхны хайрыг, тийм ээ, Бурхныг хайрладаг хүмүүсийн сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилладаг. Бурхныг хайрладаг хүмүүс. Тийм хүмүүст бүх юм хамтдаа ажилладаг. Бүх юм гэж байгаа нь амар тайванч бай, эсвэл зовлонтой ч бай, баян элбэг хангалуунч бай, ядууч бай. Сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилладаг. За би бас нэг хэлэх зүйл бас байгаа. За эхлээд Йосефийн тухай сайн мэднэ тийм ээ. Йосеф 12 ах дүү нар дундаас 11 дэх хүн байсан. Яков Йосефийг хамгийн их хайрласан. Байнга нийл ягаан өнгийн хувцас өмсгөж, хажуудаа суулгаж. Гэтэл Йосеф бас их сайн зүүдэлдэг тийм. Нэг удаа зүү зүүдлээд. За гэр бүлийнхэн сууж байсан. За яг хоол идэж явах үедээ Йосеф би өчигдөр орой нэг зүү зүүдлээ. Миний боосон сүрэл байсан. Өөр 11 сүрэл байсан. Тэгсэн миний сүрлийг тойроод мөргсөө. Тийм ээ. 11 сүрэл гэдэг чинь ганцхан дүүн биш. Тэгээд 10 ах нь байна шүү дээ, тийм ээ. Эцэг нэгтэй ах нар нь байна. Гэтэл тэгвэл чи одоо бидний дарга болно гэдээ байгаа юм уу? Үгүй зүгээр зүүдэлсэн л гэж яах чинь. Тэгсэн тийм ээ. Аав нь хэрвээ байгаагүй бол бараг л алуулах байсан баг. Тэгээ аав нь хажууд нь байгаа учраас тийм ээ. Тэгсэн дараа нь дахиад зүүдлээд би бас өчигдөр зүүдлээ. Нар сар тэгээд 12 одод байна. Тэгсэн миний од байсан. За тэгээд 11 од нар ба сар миний одны өмнө мөргөсөө. Тэгэхээр нар ба сар гэдэг чинь аав нь нар, ээж нь сар тийм ээ. Тэгэхээр аав ээж чинь ч гэсэн чиний өмнө бас мөргөнө гэсэн үг үү? Ямар сонин зүү зүүдэлдэг юм бэ? Тэгсэн ах нар энийг одоо алцгаая. Энэ одоо өөрийгөө хаан болно гэж байгаа юм бах та. Бүр үзэн ядаад алчхмаар байдаг гэтэл ааваасаа болоод чадахгүй байгаа юм. За тэгсэн нэг өдөр ах нар нь хонио бэлчээрлүүлэх гээд явсан. Хонь юм уу үхрээ ингээ бэлчээрлүүлье гэх юм бол бэлчээрээ хайсаар байгаа их хол явдаг. За тэгээд ах нар лугаа тийм ээ Йосеф хайгаад явсан байгаа. Аав нь тушаадаг тийм биз дээ. За тэгсэн ах нар нь холоос ирж байгааг нь хараад Йосеф ингээд өөрсөд рүү нэрж явсан. А нөгөө зүүдлэгч ирж явнаа. Хэдүүлээ яах вэ? Ах нар нэгсэн байна. Энэ одоо үцхийг ч хүсэхгүй байна. Энийг алцгаая гэсэн. За тэгээд хүлээж байгаад хараад байсан чинь дүү нь үхэхэр боллоо. Тэгээд том ах нь тийм ээ хамгийн аавынх нь хамгийн хайртай хүү нь үхчих юм бол одоо юу болох вэ? Тийм учраас өөрийнхөө дүүг амьд үлдээхийн тулд хэдүүлээ алалгүйгээр энд нүх байна тийм ээ. Өмнө нь худаг байсан энэ нүх ус нь хатчихсан байна. Ийшээ хийчихье. Бид нэр өөрсдийнхөө гарыг цуснд будаад яах вэ? Энэ нүх рүү шидээд хайчихъя. Тэгэх юм бол тэгэл үхэн үсттэй. Тэгсэн аа тгий болж байна гэл тэгээ шидсэн байна. Йосеф гэл уйланга аха намайг авраач ээ. Аа нөгөө зүүдлээд байсан чинь яасан? Гэтэл тийм ээ тэмээ унчихсан тэрнгээр явж байсан жингийн цуваа өнгөрч явсан. Тэгсэн Юда тийм ээ дөрөв дэх ах нь дөрөв дэх хүн Юда. Юда юм зарахыг дуртай байсан юм шиг байгаа юм. Тэгээд ах нартай хэлсэн. За дүү юм дүү маань юм чинь алж яах юм бэ? Зарчихъя тийм ээ. Харахыг ч хүсэхгүй байна. Тэгвэл нэг мөсөн мөнгө олгочихъя. Мөнгө ч гэсэн олж авъя. Тэгээд энэ Үзхийг хүсэхгүй байгаа дүүгээ ч гэсэн зараад явуулчихъя. Тэгвэл гоё үстэй эн чинь дээр үстэй. 그래서 요셉을 끌어내. За ингээ Йосефийг нэгнээс нь гаргаж ирээ. Тэр жингийн цуваг дуудсан байна. Хүмүүсээ. Тийм ээ. Энэ нэг сайхан залуу байгаа. Энийг аваад яваач. 원래 Уг нь бол 30-аар зарах гэсэн. Яг хуу сайн яриад 20-ыг ав. 20-оор зарья гэл. 예수님 Тийм ээ. 20 мөнгө шиг гэл авдаг. Есүсийг 30 мөнгөөр зардаг тийм ээ. Яг үүндээ нэг энгийн нэг боолын мөнгө бол 30 мөнгөн зоос байдаг байна. 그래서 보니까 괜찮거든. 애가. За тэгээд ингээд хараад байсан гайгүй залуу байна. За тэгээд нөгөөдг чинь 20 мөнгөн 20 шекелээр зараад явсан. 그래서 끌려갔겠죠. Йосеф уйлан гал явсан баг тийм үү? 요셉이 Йосеф 외모가 준수. за гаднах байдлыг харсан. Үнэхээр одоо бие балдар сайтай их ухаантай харагдсан учраас Потифар гэдэг нэг 애굽 바로 Египтийн фараоны одоо түшмэл 가정 총무가 됐어요. тэр хүний герт нь даамал болсон баг. 집안에 있는 모든 Герт байгаа бүх зүйлийг нь хариуцдаг даамал. 그 일을 잘하고 있어요. Тэр ажлаа сайн хийж байсан баг. 근데 Гэтэл 그 보디발 Потифарын эхнэр нь 요셉 Йосефийг хараад байнга л 보여요. гэж харагдаад. 잘하는 거예요. Тийм ээ ингээл одоо нүд ирмээд л. 하루는 아무도 없는데 Нэг өдөр хинч байгаагүй тэгсэн Йосефийг ингээл барьж аваал тийм ээ. 요셉이 응? 자기 Тэгсэн Йосеф 벗어놓고 өөрийнхөө гадуур хувцсыг тэнд нь тайлж хайчгаа зугтаад яваад өгсөн. Тэгсэн 저녁에 оройн нь 남편이 нөхөр нь ирэх үед 나를 극탄 энэ Йосеф намайг одоо хүчнэх гэж завдлаа. Тэгээ би чанга хашгирсан чинь хувцаа тайлаа зугтаад явчихлаа гэл. Энийг одоо ал. 그런데 보디발 Гэтэл Потифар бол Йосеф бол тэгэх хүн биш дээ. Одоо яах вэ? Гэтэл нотлохоо байхгүй шүү дээ. За тийм учраас 임금 밑에 хааны 이제 죄를 지으면 тийм ээ одоо зарснаар гим нүгэл хийвэл хоригддаг шорон байсан. Тэр шоронд хорьсон баг. 그런데 거기서도 За тэгсэн тэнд ч бас бурхан нэгүслээ өгөөд 임금께 죄를 짓고 тэр хаанд гимт хэрэг хийсэн хүмүүсийн шоригдох хааны шорон байсан баг. 도 중요한 역할을 했어요. За тэгсэн тэр шорон ч гэсэн их чухал үүрэг албыг хашсан. Сонирхолтой байна уу? 임금님에게 떡 만들어 Тийм ээ хаанд талах барьж өргөдөг тэр талхчин. 포도주를 바치는 За усан үзмийн дас өргөдөг сүнч. 요셉이 그금이 감옥 속에서 Тийм ээ Йосеф тэр 섬겨야 돼. шоронд байхдаа ч гэсэн тэр хүмүүс бас үйлчлэх ёстой. Тэгээд нэг өдөр зүү зүүдэлдэг тэр хүмүүс. 포도주를 Нөгөө 바치는 그 дарс барьдаг сүнч тийм ээ. Өчигдөр орой би нэг зүү зүүдлээ. Миний толгой дээр гурван усан үзмийн мөчөр байлаа. 짜서 포도주를 만들어 Тэрнээс би аавж шахаад тэгээд түүнээс тос жавн хаанд барьж байна гэж би зүүдлээ. 아, 그 꿈, Аа наа зүүд чинь 예, тийм ээ бурхан 해석을 주시는 тайлж өгсөө. 그럼 3일 후 3 өдрийн дараа 풀려나가서 та суллагдаад яг урдынхаа адил 임금 хааны гарт дарс барих болно. 좋은 꿈 꾸자. Их сайхан зүйл үзүүлсэн байна. Гэтэл 떡 맡은 관한 нөгөө талхчин тийм ээ бас би ч гэсэн зүйл зүйлсэн. Миний толгоон дээр гурван талах байсан. 자기 새들이 와서 이 떡을 Тэгсэн шууд хурж ирээд нөгөө талхыг мань тоншоод идчихлээ. 요셉이 아, Тэгсэн Йосеф. Аа наадах чинь 떡 세 덩어리는 3일. тэр гурван талах гэдэг нь гурван өдөр юм. 당신은 나 Гурван өдрийн дараа та гараад 잡혀서 баригдаа тэгээд дүүжлэгдэж өгөх юм байна. 새들이 와서 Тэгээд шувууд ирж таны махыг иднэ. 예. 그래서 За ингээд 술 맡은 관원장은 нөгөө сүнч 3 өдрийн дараа 전 집을 суллагдсан. Хуучин ажилдаа очисон. 끌려나가 А харин талхчин бас гараад тэнд өгсөн байна. 3 өдрийн дараа бас. 얼마 후에는 За хэсэг хугацааны дараа энэ удаа хаан зүү зүүдэлдэг. 꿈을 꿨는데 이 Зүү зүүдэлсэн чинь энгийн зүд байсангүй. Үнэхээр одоо тийм ээ одоо үр тариа 있던데 долоон 깡마른 그 тэр үр тариа гарч ирээд үнэхээр одоо сайхан болчихсон байсан. 익은 곡식을 밥 잡아먹 Гэтэл нэг хатсан үр тариа гарч ирээд идчихдэг. 꾸다가 깨가지고 За тэрийг зүүдлээ сэрсэн байна. Эргээд унтсан чинь хоёр дахь зүүдэн зүүдлэгдсэн. 이번에는 Энэ удаа болохоор тарган сайхан 말이 있는데 долоон үхэр байсан баг. 좀 있다가 Гэтэл жаахан байж идэл үнэхээр бүр туранхай муухай долоон үхэр гарч ирээд түүнийг идчихдэг. Тэгсэн мөртлөө муухай шигээрээ байсан. Энэ одоо ямар утгатай зүүд вэ гэд. Египтэд байдаг бүх одоо эрдэмтэн чадaltaй тэр зүү тайлдаг гэдэг хүмүүсийг дуудаад тайлаадаг гэсэн хинч тайлж чаддаггүй. Тэгсэн нөгөө сүнч хаантан минь ээ. Би зүүд их сайн таалдаг нэг залуу тайлдаг залууг мэднэ. Шоронд байсан. Миний зүүдийг тэр тайлсан. Тэгээд тэр үед би суллагдсан нөгөө хүн 3 өдрийн дараа үхсэн. Аа тийм үү. Тийм зүү тайлдаг залуу байвал аваад ир. За ингээ Йосеф хааны өмнө зогссон баг. За чи зүүд их сайн тайлдаг гэв үү? Гэсэн би биш ээ. Харин бурхан үүнийг тайлж өгдөгөө. Та хэлээрэй гэсэн. За ингээ Йосеф бүх зүүдийг нь тайлж өгсөн тийм ээ. За энэ сайхан элбэг тэр тариа тэр тарган үхэр гэдэг нь долоон үхэр гэдэг нь 7 жилийн элбэг хангалуун жил байна. Аврах зарим байна. Хоёр ч удаа ингэж зүүдлэгцэн гэдэг нь бурхан үүнийг тогтоосон учраас зайлшгүй үүнийг үйлдэнэ гэсэн утгатай юм аа. За бас их муухай хатсан тэр үр тариа болон тэр туранхай үхэр барьж идсэн мөртлөө л туранхай муухай чигээрээ байсан гэдэг чинь 7 жилийн элбэг дэлбэг жилийн дараа 7 жилийн ган гачиг болно. Тэр үед үнэхээр хэцүү байх болно. Бурхан үүнийг танд харуулжээ. Аа тийм үү. Тэгвэл одоо яах ёстой вэ? Тэгвэл элбэг дэлбэн жилүүдэд хаант нь та нэг хүнийг гаргаж ирээд бүх улсаа удирдуулаад за тэгээд бүх ургацаа сайн хурааж аваад хэрэгцээнийх нь хэрээр өөрсдөд нь өгөөд харин үлдсэнийг нь тийм ээ том агуулга савуудад хураагаад за тэгээд энийг 7 жилийн гангачгийн үеэр хувааж өгөх юм бол өсөж өхөлгүйгээр эсэн мэнд энэ гангачгийг туулнаа. Аа тийм байна. Бурхны сүнстэй энэ мэт хүн бидэнд өөр олдох уу? Энэ ажлыг чи хийх хэрэгтэй гэд Йосефийг одоо Египтийн сайд болгодог тийм ээ. За ингээд элбэг дэлбэг жилийн турш байж байгаа. Дараа гангачгийн үед ард түмнүүдийг аварсан, өөрийн гэр бүлийнхнийг жигсэн тэр гангачгаас эсэн мэнд гаргадаг тэр үйл явдал байгаа. За миний хэлэх гээд байгаа юм бол Йосеф тэр ах нартаа заригдахдаа ямар их уйссан болоо. Потифарын гэрт очиод хичээнгүйлэн ажилласан. Гэтэл тэр эмэгтэйн уруу татлагаас нь зугтсан. Гэтэл шоронд орчихож байгаа юм. Шоронд орсон ч гэсэн хүнд үйлчлэх ёстой. За үүний дараа бурхан хаан тэр Йосефийг гаргаж ирээд өөрийнхөө зүүдийг тайлуулад тэгээд Египтийн сайд болгодог тийм ээ. Египтийн захирагч болсон л гэсэн үг. Бурхан Йосефийг бүрэн дасгалжуулсныхаа дараа өргөмжилсөн байна. Тэр үртэл Йосеф ийм зүйл болно гэж мдээгүй шүү дээ. За дахиад Библиэс нэг харцгаая. Дуулал 105. Дуулал 105 байна. Дуулал 105-ын 17. 17-оос 19 хүртэл. За хамт уншъя. Үүнээс өмнө тэрээр нэг хүнийг буюу боол болон худалдагдсан Йосефийг илгээсэн. Хөлийг нь тэд дөнгөнд оруулж өөрийг нь төмрөөр гинжилсэн. Түүний үгс биелэгдэх хүртэл тийм байсан. Эзний үг түүнийг шалгасан. Нэг хүнийг Йосефийг үүнээс өмнө илгээсэн гэд. Египтэд зарагдсан тэрийг бурхан илгээсэн гэж хэлж байгааз. Энийг хэн мэдсэн байх вэ? Йосеф боолоор зарагдсан хөлийг нь тэд дөнгөнд оруулж өөрийг нь төмрөөр гинжилсэн. Бүр шоронд хүртэл орсон. Түүний үгс биелэгдэх хүртэл тийм байсан. Эзний үг түүнийг шалгасан. Шалгасан. Бурхан заримдаа 까달 모를 고난도 Үнэхээр ойлгохын аргагүй зовлон бэрхшээлийг өгөх үе байна. 하나님의 계획이 Бурхны төлөвлөгөө байна. Тэнийг мэдэхгүй байх юм бол Бурхан яагаад ийм зовлон надад өгсөн юм болоо? Тийм ээ? Бурханд гомдлох боломжтой юм аа. Гэхдээ Бурхан тэр зовлон 연장 통관 후에 даван гарсныхан дараа Йосефийг тэндээс гаргаж ирээд Египтийн захирагч болгож өгсөн баг. 하나님은 Бурхан бидэн ч гэсэн ямар нэгэн сорилтыг, дасгалжуултыг өгнө. 고난을 Зовлон 당할 때는 왜 내게 зовлон ирэх үед яагаад надад ийм зовлон байгаа юм бол 예, 그렇게 생각이 тэгэж боддог ч гэлээ. Тэр зовлон бүгдийн даван туулсны дараа эргээд ойлгоно. Аа, ийм учраас л бурхан ингэсэн юм байна шүү дээ. 하나님의 Бурханыг хайрладаг хүмүүсийн сайн сайхны төлөө 모든 것이 бүх юм хамтдаа ажилдаг аа. Энэ нүгийн дагуу 하나님의 Бурхан 말씀 뜻을 ариун хүслээ биелүүлэхийн тулд тэгж ажилдаг. Тиймээс ямар нэгэн зовлон бэрхшээл байх юм бол тэр үедээ тэр ажлыг хараад бурхан яагаад надад ийм зовлон өгөөд намайг ийм юмар явуулаад байна гэж бодолгүйгээр 그걸 고난을 다 통과한 후 тэр зовлон туулсныхаа дараа бурхан илүү агуу ерөөлөг өгөхийн тулд илүү мөнхийн алдрыг өгөхийн тулд 욥이 고난 당하는 것 тийм ээ Йов зовлон эдэлсэн ч гэсэн түүнийг буруу юм хийгээд сахилгажуулт байсан уу? Үгүй шүү дээ. Найзууд нь бол сахилгажуулт гэсэн харин энэ сахилгажуулт байгаагүй илүү агуу ерөөлөг өгөхийн тулд энэ зовлон бэрхшээлийг өгсөн байна. За тиймээс бүх зүйлд талрах гэдэг энэ үг маань бид нэр эзний дотор 말씀 안에서 үгэн дотор амьдрах үедээ ямар нэгэн зовлон бэрхшээл байх юм бол бурхан биднийг захирч бурханы сайн хүслийн дагуу л энэ биелэгдэнэ. Энийг бид нэр энд бид нэр талархах хэрэгтэй бүх зүйлд юу ч болсон бай талархах чаддаг байх ёстой. Тэгээ бид нар бурхан биднээр дамжуулан өөрийнхөө ариун хүслийг биелүүлэхийг хүсэж байна. Өнөөдрийн хүртэл орё. Залбирцгаая. Энэрэнгүй бурхан аав минь эзний үнэт цусаар биднийг аварч биднийг дахин төрүүлэн өөрийнхөө хүүхэд болгож мөнхийн алдарт бурхны өвийг хүртэх болгосон талархаж байна. Бидний үлдсэн амьдралыг зөвхөн бурхны хүслийн дагуу удирдан захирч бурхны хаанчлал ба суу алдрын төлөө амьдрахад эзэн та удирдах өгөөрэй. Бидэнд ирэх бүхий л сорилт ба зовлон дунд зөвхөн бурханд найдан, бурханд талархан, бурхны тааламжид бурхны хүслийн дагуу үйлдэн амьдрахад удирдах өгөөрэй. Бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен.